засаг дарга нарыг томилох үйл ажиллагаа улс төрийн хүрээнд болж байна. Тэгвэл парламентэд оноохыг бүрдүүлж байгаа Монгол Ардын нам засаг дарга нарын томилгоог батламжлах. Энэ хугацаанд ээлжит бус чуулганаар өргөн барьсан засаг захиргаа нутгийн удирдлагын нэгжийн тухай хуулийг ажлын хэсэг дээр буцаасан байна. Орон нутгийн сонгуульд дуусч нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болон Улаанбаатар хотын засаг даргаыг томилох асуудал үргэлжилсээр байна. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анх дугаар хуралдаанаар нийслэлийн Монгол Ардын намын дарга Сүмья Озрыг хотын засаг даргад дэмжсэн бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад одоогийн засаг даргаын үүрэг гүйцэтгэгч Батбайсгалан томилохыг олонхын саналаар дэмжлээ. Үндсэн хуульд зааснаар Улаанбаатар хотын засаг даргад хотын засаг даргаын нэрийг өргөн мэдүүлсний дагуу 5 хоногийн дотор Монгол Улсын ерхий сайд батламжлах ёстой гэж заасан. Хэрвээ Монгол Улсын ерхий сайд Улаанбаатар хотын засаг даргаыг 5 хоногийн дотор батламжлахгүй буцаавал хотын засаг даргаыг дахин ярих асуудал чөндөгдөнө. Ийм явдал өмнө нь тохиолдож байсан юм. Тухайлбал нийслэлд төлөөлөгчөөр ажиллаж байсан мөнхчлөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн олонхын саналаар нийслэлийн засаг даргаар томилогдсон ч ерхий сайд хүрсөх тухайн үед батламжлаагүй буцааснаар Улаанбаатар хотын засаг даргаар одоогийн улсын хурлын гишүүн Амар Сайхныг томилж байсан удаатай. Тэгвэл энэ удаад улсын хурлын гишүүн Сүмья Озрыг ерхий сайд хүрэлцэх хугацаанд нь батламжлах асуудал яригдж байна. Нөгөө талаар парламент дахь олонхын бүлэг засаг захиргаа нутгийн удирдлагын нэгжийн тухай хуулийг өнгөрсөн улсын хурлын ээлжит бус чуулганаар хилцүүлэхээр өргөн мэдүүлсэн ч цөөнхөн бүлэг хоёр удаа завсарлага авснаар ээлжит бус чуулганд хилцэж чадаагүй өнгөрөөсөн байдаг. Тэгвэл орон нутгийн сонгуульд дуусч Монгол Ардын нам сансандаа хүрсэн ялалт байгуулж чадаагүй тул дээрх хуулийг ажлын хэсгийн хурал дээр буцааж анхны хилцүүлэг рүү нь буцаажээ. Өөрөөр хэлбэл ардчилсан намын ялсан тойргуудад томилогдох засаг даргаыг ерхий сайд санал оруулах заалтыг тусгасан нь улс төрийн намуудын дунд зөрчил үүсгэсэн байна. Тэгээ тодорхой заалтууд байсан л да. Монгол улсын ерхий сайд одоо засаг даргаыг санал оруулж томилуулах хэрвээ тухайн одоо хүний хүлээж авахгүй бол хуучин засаг дарга нь засаг даргаынхаа ажлыг хийнэ гэдээ ингэ зарцсан юм шиг. Энэ мань шууд хардлтаар бол тухайн засаг дарга магадгүй одоо хин нэгнийг ерөнхий сайдын одоо оруулсан нэр одоо иргэдийн хурал батлахгүй бол одоо шууд 16-2020 засаг дарга маань үргэлжлүүлээд энэ ажлаа хийх юм боломжоор хангагдсан ийм хуулийн заалтууд ийм хууль байсан. Тэгэхээр зайлшгүй өнөөдөр энийг одоо анхны хилцүүлэг рүү шилжүүлж байгаа нь бол одоо бид бүхний хувьд бол бас Монголын ардчлалын хувьд бас нэг тийм ялт болсон. Ер нь орон нутгийн сонгуулиуд дээр харж байхад яг тодорхой заалтууд нь одоо 22 он, зарим нь одоо 24 он хэрэгжинэ гэдэл байсан. Гэхдээ яг өнөөдрийн одоо батлсан энэ нэгжийн тухай хууль удирдлагын одоо түүний удирдлагын тухай хууль бол өнөөдөр ямар ч байсан Монгол улсын хэмжээнд бол бас үүргийн гүйцэтгэж байгаа юм байна. Нийслэлд Монгол Ардын нам 8 дүүрэгт ялалт байгуулж, орон нутагт ардчилсан нам 10 аймагт ялалт байгуулсан. Засаг дарга нарын марафон хэдийн ихэлсэн байгаа ийм үед Монгол Ардын нам олонхоороо оруулж ирсэн хуйлаа ажлын хэсэг дээр нь буцаасан нь ерхий сайд хүрсөх ардчилсан намаас томилогдох засаг дарга нарын асуудалд оролцохгүй гэсэн байр суурийг хөшигний ард ийм хуйлаар хэлжээ.